Сайн байцгаана уу та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. 365 өдөр гайхамшигтай хамт подкастын маань 62 дахь дугаар эхлэхэд бэлэн боллоо. Та бүхний ихтгэл танд панда байна. To me, every hour of the light and dark is a miracle. Every inch of space is a miracle. Walt Whitman. За өнөөдрийн персептийн хувьд болохоор Walt Whitman буюу Америкийн утга зохиолыг үнцээр нь өөрчилсөн суут яруу найрагч, эссе бичигч, сэтгүүлч хүн хийсэн байна. Тэрээр 1819 оноос 1892 онуудын хооронд амьдарч байсан. За түүнийг дэлхийн уран зохиолд чөлөөт шүлхийн эцэг хэмээн алдаршуулсан байдаг бөгөөд Европын уламжлалт хэмнэл толгой холболтын хатуу дүрмийг эвдэж Америк орны ардчилсан үзэл санаа болон байгалийг эгэл ардын амьдралыг дууснараа их алдартай байд юм байна. За түүний алдартай бүтээлүүд гэвэл өвсний навч төвөр, чөлөөт шүлхийн шинжилэл, өөрийн тухай дуулал, ардчлалын дуулал гэд зөндөө байд юм байна. За тэрээр бага насндаа болохоор Нью-Йоркийн Лонг Айленд дахь ажиллаж байгаа ангийн гэр бүлд төрөөд 11 настайдаа сургуулийн орхин хэвлэлийн газар ажиллаж эхэлсэн байна. Тэгээд иргэний дайны үеэр болохоор Америкийн иргэний дайны үеэр төрсөн дун шархацсны дараа Вашингтон хотод очиж цэргийн эмнэлгүүдэд сайн дурын сувлагчаар ажиллаж хойд өмнөдийн мянган шархацсан цэргүүдийг асарч байсан юм байна. Тэрээр бас ерөнхийлөгч Абрахам Линкольныг амар өргөтгөхөд гүнээ харамсаж тэгээд түүнд зориулсан Ахмад минь миний Ахмад минь болон хашаанд голт бор цэцэг сүүлийн удаа дэлгэрхэд зэрэг бүтээлүүдээс төрсөн байт юм байна. За өнөөдрийнхөө персептийн талаар хэдүүлээ ярьцгаая. Өнөөдрийн персептийн маань гол утга учир нь болохоор амьдралд тохиолдож байгаа бүх цаг хугацаа харанхуй болон гэрэл гээгээд бүх зүйлс бол гайхамшиг юм аа. Мөн одоо энэхүү бидний оршин тогтнож байгаа газрын одоо бүх нөгөө нэг сантиметр бүр нь гайхамшиг юм аа гэд. Ер нь л нөгөө нэг тэгдэгтэй хүмүүс ямар хүмүүс арай илүү нөгөө аз жаргалтай байдаг вэ гэд үзэхээр нөгөө өөрийгөө аз жаргалтай байна гэдгээ яг ингээд нөгөө ухамсарлах одоо юу гэдэг ухамсарлаж ойлгосон тийм хүмүүс илүү аз жаргалтай гэдэг юм байна л да. За энийг юу гэд байна гэхээр бид нар нөгөө нэг өөрсдийн эргэн тойронд ямар нэгэн зүйлс одоо надад ийм зүйл тохиолдож чухал аз жаргалтай болно. Энэ зүйл ингээд тохиолдохгүй бол аз жаргалтай болж чадахгүй гэдэг ч юм уу нэг тийм нэг ойлголтууд байдаг шүү дээ. Жишээ нэг амьдралын яг нэг тийм томоохон яг юм нэг үеүүдэд хүссэн сургуульд орлоо гэд. Тэгээ хүссэн ажилдаа орлоо, хүссэн цалингаа авлаа гэд. Ийм бүр нэлийн том амьдралын яг нэг тийм үе шатуудад тэр нь яг нөгөө таны сансанд ингээ хүрэх юм бол та аз жаргалтай болно гэдэг нэг тийм ойлголт өгдөг. Гэтэл яг үнэндээ яг энэ нөгөө Walt Whitman-ы хэлдгээр өөрийн амьдрал тохиолдож байгаа цаг хорон мөч бүрд альва нэгэн гэрэл гээгээтэй болон харанхуй зүйлс одоо юу гэмдэ нэг эрэг болон сөрөг бүх зүйлсийг ингээд гайхамшиг юмаа гэж хүлээн зөвшөөрж байгаа хүн нөгөө талаараа би энэ хүрэх ёстой төвшөндөө ингээ хүрсэнгүй тийм болохоор би аз жаргалтай биш байна гэж бодож байгаа хүн хоёрын аль нь илүү аз жаргалтай байх вэ гэвэл хариулт нь мэдээж ойлгомжтой эхнийх нь хүн байж таарна. Тийм болохоор өнөөдрийнхөө энэхүү персептээр хэдүүлээ аз жаргал гайхамшигыг мэдрэх гэдэг нь өөрөө биднэрт тэр зүйлс тохиолдоод бид нар мэдэрдэг биш. Бид нар тэрхүү аз жаргал болон гайхамшигыг олж харахыг хүсээд тэгээд олж хардаг.
Яг энэ сэтгэл зүгээр хідүүлээ нөгөө нэг эргэн тойрноосоо сөрөг зүйл гэхээсээ илүү эрэг зүйлсээ хайж олцгоё. Ер нь бол тэгж олох нь бас багахан хүчин чармаал зарцуулаад их амархан болно. Өглөө ингээд гоё сэрүүлэг өсөрчлээ гэл. Эсвэл бол гадаа гарсан чинь нэх гоё юм сэвэлзөөр салхитай. Өстой цагаа гарт өдөр байна гэх. Эсвэл бол юу гэдэг өнөөдөр ажил дээр жоохон эрт очсон болохоор нэг хэсэгэн нэг тайван ширээний хаард суугаад юм бодож суулаа гэдэг ч юм уу те. Иймэрхүү нэг жижигхэн зүйлсээс та хэрэг аз жаргалыг мэдэрч чадах юм бол таны одоо яг жинхэнэ хүсэж байгаа тэдгээр нөгөө амьдралын том зорилгууд биелэхэд та хэрэг аз жаргал мэдрэх бол хэдүүлээ нэг харьцуулж үзээд тэгээ нэг өөрсдөө жоохон ашигтай зүйлийг сонгоцгоё. За тэгээд өнөөдрийнхөө подкастыг энэ хүртэл сонссон бол доор комент хэсэг зүрхэн эможи үлдээгээрэй. Тэгээд өнөөдрийнхөө дугаарыг үгээр өндөрлцгөөе. Баярлалаа. 365 хоногийн турш чамтай хамт байх чиний итгэл таамт Панда.